За сайн байна уу? Хөлөнгийн мэргэн интернет цаг тавтай мэрлэн. За өнөөдрийн мэрэг бол өрөөсгөл хайр гэсэн юм утгатай мэрэг хийж чадж байна. Тэг өрөөсгөл хайр таны краш таныг юу гэж боддог вэ гэсэн ийм мэрэг хийж чадж байна. За ингээд өнөөдөр 3 сонголттой та сайн харж байгаа сэтгэлчин татгатай та карта сонгороо. За нэг ойртолж харуулаад яг нь нэлээд тод харагдчихаа байх гэж чадж байна. Энэ 1-р карт, 2-р карт, 3-р карт байна. За. Бичлээ зогсоож аваад 50 сонголтыг гэрээ. За, ингээд хамгийн эхний 1-р картыг сонгосон хүний мэргэ эхлэе. 1-р карт сонгосон хүн. За, энэ 4 картаар одоо таны краш чинь таныг юу гэж боддог вэ? Энэ бол мессеж картнууд татсан байна. За, ингээд нэгэдцээ. Эхний 4 карт одоо таны краш нь таны талаар юу боддог вэ? Дүн. Энэ зөвлөгөө картаа. За, энэ 3 карт таны крашын бодол. Тэгэхээр зэрэг энэ таны ингээд яасан одоо юу гэдэг юм бэ? Ямар төсөөлжсэн миний яг бодожсэн сөүлсэн сая өөр юм. Ямар өөр юм бэ гэдэг ч юм уу те. Тантам нэтэр ч юм уу зурм мөрөгч харж байсан дараа ингээд бодитор уулсан ямар өөр юм бэ гэдэг ч юм уу. Тиймэрхүү ч юм байж болох өөр бас. Тийм яг ер нь ингээд та яв тийм биш байж ал байлаа гэхэд тийм таныг яг сүйлснээс ямар өөр юм бэ гэсэн юм сараа. Тийм нэг жоон тэгэж бодсон тал байна. Тийм таныг хараад тийм. Тийм. Тэгэхээр энэ сэлмний карт ингээ буруу хараа гарсан болохоор зэрэг ер нь бол тийм цаашид энэ харилцааг бол тийм өрнүүлэх, эхлүүлэх бол тийм тий санаа бол тий одоохондоо бол байхгүй гэсэн юм карт энэ. Яг бодож төсөөлснөөс өөр байсан ч юм уу тий. Тэгчээд яг энэ харилцааг юу яах гэхэлэр бас арай эхлүүлэх санаа байхгүй одоо. Тэг чаарт нэгээд өргөжтөлөд өрнүүлэх санаа байхгүй. Бөгөөд энэ хүүхчиг карт гаргасан. Та нэлийн хүүхчиг харагдсан болов. Тэг уулын аяга хүүхчиг хөөрхийн. Гэтэ арай надаас ил та илүү дүүч байсан юм уу? Эсвэл ямар ч юм тийм хүүхчиг жоохон харагдсан. Эсвэл таны одоо аашсан аяг байдал чинь ч юм уу тийм нэг тийм хүүхчиг санагдсан ч яаж магадгүй. Тийм. За, ямар ч сан тантаа уулзаад ч юм уу таныг хараад таны краш бол ингэж ботсон байх. Магадлал өндөр гэсэн юм картнууд байна. За, тэгээд танд зөвлөгөө таныг дэлгэд авч харагдуулахын тулд танд зөвлөгөө юу вэ гэхээр зэрэг ингээ ойлцсан маад тий. Зөвлөгөө ер нь ойлгомжтой энийг хараад тий. Ер нь ал Тэрүүл саруул одоо тэрүүл саруулаар тий сайн бодоод үзээрэй. Яг одоогийн тий байдлыг одоо тэр хүний танд хандчих хандлагыг ч гэсэн ер нь та тий яг ингээд ажиглаад тий хайранда сэтгэл одоо юу гэдэг сэтгэл хөдлөлт ихэд тавтахгүйгээр яг ингээд боддоор ингээд тий хараад үзээрэй. Амуу танд одоо жоохон шаналгаатай таныг одоо таах байгаа юм шигтэй иймэрхүү тийм байгаа бол та сайн уйлаарай гэсэн мэн. Тийм ер нь сэтгэлийн онгоотл уйлчлаа аюу зүгээрээ гэсэн юм зөвлөгөө байна. За, тэгчээд за эдгэр тань зориулсан мессежүүдийг нэгэд үзье. Дум. Шидэх шидэх гэсэн карт. Гой карт энэ за. За, эхлээд энэ сахиусан тэнгэрийн мессеж болохоор зэрэг ер нь бол байдал бол айгүй таны байдал бол тайр дурлал амьдрал дээр ч юм ер нь байдал ч айгүй сайжирна. Гэхдээ жоохон цаг хэрэгтэй, жоохон цаг хэрэгтэй. Гэхдээ ирээдүйд бол байдал бол маш сайжирна. Таны бодож байгаа шиг тийм ингээл та карашлаад яваад авахгүй мэл тийм одоо таныг карашлах хүн бас гарч ирнэ гэдэг ч юм уу тийм. Энэ бол байдал маш сайжрах бөгөөд тийм
таныг одоо аажаар одоо танд аажаар авчрах үнтэй зайлшгүй учрна гэдэг ч юм уу. Ер нь бол тийм ингээд сэтгэл найдрын одоо галаа битээ бөхөөгөрөө гэсэн юм гоё. Тийм дэмцсэн юм картын. Энэ бол сахиусан тэнгэрүүдийн карт аа. За тэгчээд шийд хэрэгтэй гинэ. Дисайд гэж уншвах тий. Шийд хэрэгтэй юу шийд хэрэгтэй юм бол тий. За энэ шийд хэрэгтэй гэдэг дээр болохоор зэрэг ер нь шийдэх гэж ер нь шийдэмгээ байх хэрэгтэй байл та. Тий. Одоо нэгэнт тантаа таныг гэхгүй байгаа хүнийг гэдэг хаяад агуу тий одоо хайх гэж яах тий болоод тий сэтгэлээ татаад тий шийдэмгээ байгаараа тий ер нь ал тий одоо таны карашиг та ингээд хараад хамбал өөрийнхөө бүх эрч хүчийг тий шавхаж магадгүй учраас тий хайраа эрч хүч хайраа тий сэтгэл санаа тий болохоор зэрэг таныг тий энэ хүнийг харахгүй сэтгэлээ татах тийм шийдэмгийн байгаараа эрстэй эрс гэж хэлэхгүй ер нь шийдэмгийн байгаараа гэсэн байна. За тэгчээд энэ карт бүр хөрхөн картаас танд нэг хүн ингээ гоё билэг өгч юм шиг ингээ сувд тийм байна. Энэ гоё карт. За энэ картаар юу хэлүүлж байна гэх юм бол тийм ер нь ал таныг их хүн те цаас гарч ирнэ одоо те итгэл найдвараа битээ алдараа гэсэн болохоор зэрэг те одоо жижигхэн юмар таныг баярлуулах гээд байгаа одоо танд бэлэг сэлт өгдөг ч юм уу жижигхэн юм их ингээд танд зориулаад байгаа одоо өөрт байгаа юм аа ингээд зориулаад байгаа хүн байх юм бол та те юу гэдэг лээ анзаараа тийм хүн тойр торонд ч байх вэ тэр хүн танд илүү танд таазрал өх магадл өндөр шүү гэсэн юм утгатай карт авах гэж бодож байна. Тийм заавал юм. Одоо там бэлэг гэхгүй те. Жичгэн зүйлээ таны ингээд баярлуулах гэдэг хүн хайр таринт чинь байна уу? Тэрийг бас анзаараа. Эсвэл энэ дээр гарсанчлаа удахгүй юм хүн те. Учрах олно гэсэн юм гоё. Тийм зөвнөлийн карт ч байж магадгүй шүү. За. За ингээд хамгийн ихний нэгдүгээр картыг сонгосон үний мөрийг ингээд өндөрлөж хонцгүй хариу гарчлаа. Гэхдээ энэ мессеж картууд нь их таалагдсан байх гэж бодож байна. Тийм. За тэгээд тийм энэ одоо танд одоо таныг утгахгүй баярлуулах хүн гарч ирнэ гэсэн энэ зөвнөлийг одоо улам тий татахын тулд юу хэрэг танд миний энэ бичлэг таалагдсан бол та доор комент үлдээгээрэй. Тэгээ эможи үлдээж олно. Тэгээ хос хоёр тэгээд ийм бөөрийнхийн ийм тэмдэг эвлүүл. Тэгээд хос хоёрын тэмдэг тэгээд бөөрийнхийн тэмдэг хоёрыг юу та миний комментэнд үлдээх юм бол тэгээ одоо таны энэ хүсэл мөрөөдөл чи илүү хурдан тэм биелэх болно гэсэн. Зүгээр ийм гоё нэг юу ячи. Зөвөн чи таны юм тэгээ амьдралын цаартын сайн сайхныг те хөшөө сайн хамт авч уучрах тэр юг энэ зөвнөлийг одоо бодтоо болгохын тулд л хамаалт миний комментэнд ор хос хоёрын эможи тэгээд бөөрийнхий ямар хамаагүй юм тэмдэг юм бол тийм доор тавиарай тийм тэгэх юм бол та энэ зөвнөлийг илүү хурдан өөртөө татах болно гэсэн үг шүү. За за ингээд нэгдүгээр карт сонгосон үний мэрийг ингээд амдэрлээ. Дараагийн бичлэг хүртэл баяртай. За ингээд 2 дугаар картик сонгосон юм ирэх эхлэв. Өрөөсгөл хайр таны караш таны юу гэж боддог гэсэн юм ирэх байгаа. За энэ ихний 4 картаар таны караш те өрөөсгөл хайр эзэн таны юу гэж боддог вэ гэхчээд энэ карт бол таныг тэмцэн юм эсвэл карт надаа. За. За таны караш таны юу гэж боддог вэ? Дүү. За энэ зөвлөгөө картаа. За ийм картаа татгдсан юм. Хоёлаа доошоо харж гарсан. Наар гарсан байна. Тэгэхээр таныг хараашлахар зэрэг танд бол нэггүй л ингээд цагаан морьтой ханхуудад танд сэтгэл хэлчих ирж байгаа гэсэн үг байхгүй. Тэгээд
энэ карт буруу харсан гэдэг чинь яг бол цаар нартай ханхуу танлуу сэтгэлээ илчлэх хэрэгж байгаа. Яг тийм бол бишээ гэж аа гэдэг чинь. Яг юу гэмтэй танд өнгөн тал дээр тэр хүн танд аюу сайн юм шиг харагддаг гэж магадгүй танд. Тэг өнгөн тал дээр өнгөн тал те. Гэхдээ яг цаана бол яг үнэхээр танд ингэ сэтгэлээ танд аюу сайн гэдэг ч юм те сэтгэлээ илчлэх гэж байгаа гэдэг ч юм уу. Тийм бол яг бишээ гэсэн энэ карт юм утгатай гэж бодож байна. Тийм өнгөн тал дээр тийм танд аюу сайн юм шиг дүрсэгдэг. Тэг яг үндэ бол тийм ягад дингдэг вэ гэхэлэр зэрэг энэ бас төрөний өндөр авсан карт дахиад гарчлаа. Өнгөсөн бол төсөөлж ирснээс өөр гэсэн утга ингээд буруу арчхаар зэрэг яг тэгж ботсон бол биш мөртлөө юу гэдэг юм те. Тэ таныг төр байлгадаг гэх юм уу? Тийм одоо дараагийн хүн гарч ирсэл яг уу байж гэдэг ч юм уу? Их тийм жоохон. Тийм. Яг танд айгүй сүртэй сэтгэлгүй мөрт өнгөн тал дээр айгүй сайн төр үзүүлэх нь одоо дараагийн хүн гартал тийм гарч иртэл одоо төр яг уу байж ий гэдэг. Ойр зур юм яриа зүгээр ин гэдэг ч юм уу те нэг тиймэрхүү. Яг үндэ нэг сүртэй сэтгэл байхгүй юм шиг мөртлөө за өнхөр услаар онцгүй мэлж авах юм. Тэг ягаад нар гарсан мэхлээ зэрэг онцгүй карт онцгүй ингээ дааш харсан картнуудын араас нар гарахар зэрэг байдаг л та нөгөө. Төр зүрийн хандлага гэсэн юм утгатай олцдог. Тийм. Тэгэхээр зэрэг төр зур айгу тоёрын харилцаа айгу гайгүй ч юм уу танд айгу сайн ингээ хандж магадгүй. Гэтэ өндөө бол тэн сэтгэл дотроо яг танд яг ийм биш. Тэ сэтгэлээ хөхгүй явж байгаа биш. Тийм. Таныг танд айгу төр айгу сайн ханддаг. Төр зур л жоохон тантаа зугатай байх гэсэн иймэрхүү санаатай юм болов уу гэж бодлоо. Тэгвэл хөрөнгөцгүй мэлж авал уучлаарай. За тэгчээд тэг танд зөвлөгөө. Зөвлөгөө болохоор зэрэг тий. Заавал энэ харилцааг одоо юу гэдэг ингээд бүтэн болох гоо тэг ингээд ах хэрэггүй. Тэ заавал энэ харилцааг бүр ингээд гоё болох гоод төс төлдө болох гоод ингээд ах хэрэггүй. Танд энэ одоо хайр сэтгэлээ харилцаж аяг төгс төлдөр ийм гоё болохын тулд юу гэдэмтэй цаана өөр хүмүүсийн зургаа өөр хүмүүс бол байгаа юм шиг зөвхөн юм таны хайр дурлал амьдрал ганц энэ хүнээр л дуусчихгүй цаана өөр зургуудаа галах зэрэг өөр хүмүүс байгаа шүү өөр уцрах хүмүүс байгаа юм болоо тий цангис тали тань тэм зөвлөгөө байна за эднийг жоохон ихтэл болчихэд За таны мессеж картнууд тийм сахиусан дэнгийн карт ус энэ цаана хэвцээ дүн. За сахиусан дэнгийн эхлээд энэ нов карт гаргасан байхгүй юу зөвхөн нов. Тийм бишэл гэж ааш. Та хэрэв энэ залуутай би яасан дээр үү гэдэг ч юм уу ямар нэг юм тийм одоо энэ караш та нээсэн дээр үү гэж үгүй юу гэдэг ч юм уу тий. Цааш тийм байдлаар тэрх юм бол сахиусан дэнгүүдээс бол тийм нов гэсэн байна үгүй гэсэн хэлж гин. За тэгчээд тийм ер нь ал танд ал энэ тал дээр туслахч москол таныг хар дааж авдаг сахиусан дэнгүүр дэ тий айгуух байдаг. Тийм болохоор зэрэг энэ хүн бол үгүй шүү. Тий. Чи бол алцахгүй гэсэн ийм гоё дэмжлэгийн карт гэж бодож байна. Дэмжлэг үзүүлж байгаа юм мессеж. Та нэлээ олон одоо хар даасан тэнгэртэйч хүн байж магадгүй тамирч асна. Тийм. Одоо бид чамаа хамгаална. Тийм энэ хүн бол үгүй юм шиг байна гэсэн иймэрхүү карт олж бодож байна. За тэгчээд энэ гурван картыг ингээ харах юм бол та одоохондоо мэдхгүй байгаа ч гэсэн цаана одоо таны одоо сүнслэг амьдралд ч юм уу цаана айгүй их зүйл төрнж байгаа гэж бодож байна. Өнөдөнд харагдахгүй газраа одоо таны хайр сэтгэлийн амьдрал ч юм уу ер нь өнөдөнд төл үзэгдэх цаагаар бол маш их зүйл өрнж байгаа тийм утгагүй одоо тэр бол юу гэдэг
амьдрал дээр бол тий гарч ирнэ. Танд цаана аюух маш их олон өрнөлттэй амьдрал байна. Та маш их юм зүйл олон тий хөөхт ч байна тий бүх юм байна. Утгагүй таны амьдрал бол шал өөр маягаар ч юм уу эсвэл ер нь аль ингээд өрнөн. Одоохон тал нүдэнд үл харагдах тэр ертөнцид бол өрнөж байгаа тоо утгагүй бол одоо энэ гурван хэмжээс ертөнцид одоо тий бидний энэ бодит ертөнцид биелээ олноо. Тийм бааз. Тэг. Тийм ингээд маш сартын маш их зүйл тун удахгүй өрнөх хаа гэж бод чинь таны амьдралд энэ хөрөн хөөхт мөхт унтсан та тийм үнтэй сод хөөхт гаргах юм бол тий. Тийм. За тэгчээд энэ картан дээр юу хийлийг тоол тэг идэгч юм гэсэн юм карт байна. Тийм болохоор зэрэг та бол одоо ер нь энэ хүнээс авсан одоо жоохон юу гэдэг. Та энэ хүнийг хараачлал хараад байсараа жоохон гомдсон ч юм уу нэлээ шарга авсан ч юм уу тийм байгаа бол та бол одоо цагаар бол тийм эдгэрэлт чинь тийм илүү томоор явагдаж байгаа тийм үү. Өөртөө илүү их анхаарал халамж тавих хэрэгтэй тийм. Одоо таныг тоохгүй одоо тий одоо төр одоо төр танд худлаа нэг гой дөр үзүүлдэг гэдэг ч юм ийм хүн хүнийг ол тий бодоод байж болохгүй. Тэгэхдээ одоо цааны таны амьдрал ч юм таны зүрх сэтгэл цаагаар ол идэгж ийн гэсэн юм юу хийлэн гэсэн болохоор зэрэг тэгэж тайлээ гэж бодож байна. За за ингээд одоо нүдэн тийл харагдахгүй ч гэсэн маш хөүл явдал надад таны сүнслэг ертөнцид чи өрнөж байгаа тэ удахгүй бол тий тий илэрлээ олно. Тийм. За энийг жоохон ойртолж харуулах юм карт. Тий удахгүй таны амьдралд маш их зүйл тий сайн сайхан зүйлүүд бол тохиолдох байх. Тий та сүнсний сэргэлт ч юм уу эсвэл ингээд багштайга уцрах ч юм уу хиймэр чин сэргэмгийн одоо энэ хүүхдэд ч унтсан багш гэдэг хүүхдэд ч олж магадгүй ингээд ер нь аяг маш их амьдрал өмн чин байна гэсэн юм карт байна. За ингээд 2 дугаар карт сонгосон хүний мэргэгийг хүндэрлээ. Хэрэв энэ миний мэрэг таалагдсан бол та энэ хоёр зөгнөл зөхиний зөгнөл гэлчээ те энэ хоёр зөгнөлийн картыг одоо танд утгагүй амьдрал те маш их амьдралч өрнөд айгүй олон зүйл тохиолдно гэсэн энэ хэсэг таалагдсан бол та комментэн дор юу яг нөгөө миний комментэн дор юу за зөвжлөх байц эможи үлдээх юм бол юу юм шүү одоо үгдийн энэ зөвнөл бол те та улам өөртөө илүү их хурдан татна гэсэн үг. Тийм учраас та цэцэг цэцгийн юм дүүрс тэмдэгтэй эможи тэгээд юм дээр хөт юмтэй цэцгийн эможи тэгээд хүүхдээ цэцэг хүүхд гэсэн хоёр юм дүүрс тэмдэгтэй эможи миний комментэнд ор төвлөлтэй хэм бол энэ зөвнөлтэд танд хурдан татагданаа гэж хэн зөгнө тий зөөр энэ яг хоо тий энтертайнмент шаналлахаар зэрэг тий иймэрхүү зүйл хийв сонирхолтой гэж магадгүй гэж бодож байна. За. За хэрэг таалагдахгүй бол тий. Энийг таах хэрэггүй шүү. За. За ингээд дараагийн бичлэг хүртэл баяр тань. За ингээд хамгийн сүүлийн 3 дугаар картыг сонгосон юм мэргэ эхлэлээ. Өрөөсгөл хайр, таны краш. Таны юу гэж яддаг вэ гэсэн юм карта. За энэ бол мессеж картнууд. За энэ дөрвөн картаар таны краш, таны юу гэж яддаг вэ гэсэн карта татсан байна. За нэгэд цэ. Дум. За энэ зөвлөгөө карт. Таны краш юу гэж боддог вэ гэсэн чи хөөх ая гой карт гарсан байна. Баяр үргэ. Таны краш бол ти. За энэс нэхлэе. Ер нь ал тантай айгуудаа жигдэн таныг хараад гинт айгу юу гэнтэй анхны харцаар айгу танд айгу татагдсан юу ямар дажгүй юм хэвээ гэдэг ч юм ер нь
тэгж батсан. Тийм. Ер нь бол анхаарал та амар таалагцсан. Ямар дажгүй юм хтэвэ. Тэг гэдэг ч юм уу. Тийм анхны арчинд урламал байгаад гардахгүй тийм болохоо зэрэг. Тийм. Тэр нь одоо татар найгу юм өрнөлттэй танлуу гэсэн тийм сэтгэл бол байна гэж бодож чинь. Тэнгэрс тайлхах гэчихэд ер нь бол анхаарал таныг айггүй дажгүй гэж бодсон. Тэгэд энэ дээр бол тийм тантаа ер нь цаашдаа би биний ойлгох юмсан гэж авих бодд юм байна. Тийм бодол нэлээд хүчтэй. Том картлахаар зэрэг тийм. Таныг одоо өөрийн ойлгоод ингээд намхороод тийм байх сайд гэж юм те баг таныг хараашлтын болгоно. Тийм. Ямарсан таны хараашлтын хүн чинь таныг бас айгүй анхаарад айгүй гоё гэж те. Айгүй таалагдсан. Тэ ер нь ойлголцох юмсан гэж айгүй боддог. За баяр хүргэе гоё карт тань. Тэгэд энэ жоохон холын харилцаа юм болов. Ямар ч гэсэн тийм та хоёрын зай жоохон хол. Эсвэл би бинтэй яг уулзч уулзраагүй болов. Эсвэл яг амьдардаг газар хол ч юм уу. Эсвэл ямар нэг тийм зай байна та хоёрын хооронд. Эсвэл нэг нь хотод нэг нь хөдөөж яаж магадгүй. Тэгээч тайлмар энэ тиймэрсэн. Жохон холын харилцаа байж магадгүй бөгөөд тийм ер нь бол тантай ойлголцох өсдөг байна. Тийм. Тэгэн хараал аюуд дурлсан. Одоо дотор сэтгэл нь аюу тандлуу аюу их тем чиглэгцэн гэж бодож байна. Тэгэн бодлоор самарцсан таны гараа шим гоё. Таныг анхаарал таалагцсан байна. За тэгчээд энэ зөвлөгөө карт болохоор зэрэг тий ер нь тийм ямар ч юм болсон таны айгүй тийм бэлтгэлтэй байгаараа одоо дараа суйртаа дотроо бодолтой байгаа гэсэн байна тийм одоо карачин танлаа юм бичээд ингээд хэлэх юм бол ингэн гэдэг ч юм уу та нилийн өв мөгөө бэлдээд тийм хэрэг тиймэрхүү чат мессеж ирэх юм бол ингэн нат ингэж харцвал ингэн таалагддаг гэсэн гэж хэмээгэн өгч юм бол би ингэн гэдэг ч юм уу тийм ингээд тийм дотроо ямар ч яасан тийм сэмхэн тийм бэлтгэлээ бол хийж аваа гэсэн байна. Тийм. Юм хаашаач яаж магадгүй гэж магадгүй. Одоо энэ сайн байна л та. Гэхдээ ер нь айгүй олон дотор тийм баримттай байх хэрэгтэй гэж байна. Тийм. За. За тэгвэл таны мессеж картуудыг таны хэдэцээ. Дүн. There's something better гэм. Ямар гоё карт ээ. За, сахиус нэг үүдс болохоор зэрэг яг таны карас ч одоо нэг гоё тийм амжилттай юм гоё карт гарсан. Тийм баяр хүргэе гэж ашигна. Тэрнээс гадна танд төвшөө гоё зүйлүүдийг тийм бэлдсэн байгаа шүү гэсэн юм гоё. Тийм. Одоо тийм таны дараагийн амжилт тийм төвшөө тийм илүү бас олон өөр гоё зүйлүүд бэлдсэн байгаа шүү гэсэн юм гоё карт юм. Something better just гой цэцэг. За тэгэд за энэ картан дээр болохоо зэрэг ер нь та өөрийгөө бусдаа бол харьцуулах ерс хэрэггүй гинэ. Та өөрийн гэсэн айгу гой ямар нэг онцлог шинж гой онцлог шинж байгаа. Тийм. Одоо тэ бусд одоо чинь энэ ганцаараа өөрөө юм жаа энэ бусд юм хөтэйчүүд юм бүгд юм улаан амар гой ахчих би яа гэдэг ганцаараа юм өөр юмч тий юм өнгөтэй гэдэг ч юм ингэж л бодож болохгүй. Яг таны энэ онцлогч хүнийг бас одоо тийм татах юу ч юм ба тийм болж болох ч учраас өө тэ бусдтай өөрийгөө харьцуулах болоо гэсэн юм гарт авсан байна. Заавал бусдтай таатлах юм байхгүй. Харин шал өөр ээжж аягүй гой хүн татах хөвцтэй байдаг хүн тийм. Гэх юм уу та тэнгэж тайлбарлах ах тийм. За амьдсан тийм. Та бусд юмснуудтай таатлах байх албагүй. Та өөрийн гэсэн онцлогтой. Өөрийн гэсэн тийм өөрийн гэсэн үзэсгэлэн гадаа шүү. Сэм гой карт байна. За тэгчээд өөр miracle and bless. Гайхамшиг ба залбирлууд гэсэн юм карт. Ер нь ал тайлва зүйл бүх юм одоо өөрийн гэсэн онцлогтой, өөрийн гэсэн бэлэгтэй ирдэг гинэ. Одоо хүний амьдрал янз бүр юм зүйл тохиолддог. Гой ч юм байна, муухай ч юм байна. Тэр нь бүгд одоо юу гэдэг вэ? Цаана утга учиртай бүгд тэг билэгтэй ирдэг танд
одоо танд юу гэдэг юм бэ? Онцгой зүйл тохиолдсон ч гэсэн тэр ямар нэг юм зүйлээс ойлгуулахаар суралцуулахаар танд тийм тохиолдсон байж болно. А тийм учраас ер нь альва зүйл одоо тохиолдчихаа хүн дэрч бох юм. Одоо бүх зүйл өөр юм гэсэн бэлгтэй байдаг шүү. Онцгой зүйлс гоо тийм гоё зүйлч. А тэгчээд мөн бас нэг өөр утга нь болохоор зэрэг тийм ер нь ал залбирал төсөөлөл тий. Залбирал төсөөлөл бол тий. Төсөөлөөр гайхамшиг бий олгож болно гэсэн юм шүү. Дутгаар бас тайлж байна. Та өвш ямар өвш гоё зүйл төсөөлн ямар юм. Тэр чин бол тий. Одоо бүтэх бүр ингээд бүр гайхамшиг таардаг бүтэх магадлал өндөр шүү. За ийм хоёр утгатай гэж хадж байна. За ингээд ямар ч байсан 3 дахь карт сонгосон хүн маш гоё хариу гаргалаа гэж бодсон. Ямар ч таны карач танд таныг анхаарад таа амар таалагдсан. Одоо энэ яг гоочроо олцох юмсан би ойлгох юмсан гэж боддог. Гэтэе энэ усан онгоцлохоор зэрэг хол өгд юм болоо гэж бодсон. Ямар ч за хол биш магт юмсан цайтай байдаг. За тэгээд тийм дотоороо бодолтой дойроо суйртай байгаараа тийм хэрэгтэй. Ингүүл ингэ гэдэг ч юм яан зэр олон тийм вариантаар тийм бодоод бэлтгэлтэй гараа гэсэн юм карт байна. Тэгээд энээс гадна бүр гоё зүйл амьдралсан тохиолдоно гэж сахиус нэг үг юм мессеж сайн хэрэгэлсэн. За ингээд юу яа төрөө миний мэрэг таалагдсан бол та коммент тийм бичээрэй. Коммент бичнээр одоо таны энэ гоё одоо гайхамшиг одоо гэдэг нь төсөөлөл тийм залбирлаар бол гайхамшиг тийм бүтээж олно гэсэн энэ картны одоо зөвнөл нь одоо зөвнөлийг та өөртөө хурдан татах тийм энэ зөвнөлийг биелүүлэхэд төвшөө их юу яахын тулд гэдэг нь хурдан биелүүлэхин тулд та миний одоо энэ бичлэгийн коммент дотор юу эможи тийм бичээрэй гэж хүсэж байна. Одоо жишээ нь цэцэг энэ цэцэг гарсан болохоор зэрэг танд төвшөө их цаан ч өвшөө гоё тийм бэлэг бэлдсэн маа гэсний одоо бэлэгдээд та цэцэгний нөгөө дөрс тэмдэг эможи тэгчээд жимсний нэг жимсний эможи өчөж олон юм самуг жимсний эможи дараараа миний тэгэхээр танд таалагдсан бол тэгээд энэ юг айгу хурдан биелүүлэхийг хүсэж ивэл тийм тэгэх юм бол одоо таны хүсэл улам хурдан бүтнэ гэсэн үг. За энэ entertainment channel болохоос зэрэг би иймэрхүү зүйл сонирхолтой холгүй гэж яаж чадчих. Тэгэхээр зэрэг хамгийн сүүлийн 3 дахь карт тацуу хийрэ таалагдсан бол цэцэг жимс хоёрын эможи дүрс тэмдэг миний комментдор үлдээгээрэй. За ингээд дараагийн бичлэг хүртэл баяр тань. Тэ намайг дэмждэг үздэг бүх хүмүүстээ маш их баярлалаа.